Сайн байцгаана уу, та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. Булган аймгийн Монгол сумаас мэндчилж байна. Өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ны өдөр тохиож байна. Энэ баярт өдөр Монгол сумын ерөнхий боловсролын сургуулийн захирал Бэлмаа захиралд ирсэн мэндчилгээг бүгдээрээ хамтдаа орж гарт болж өгцгөөе. Баярын мэнд хүргэе. Сайхан баярлж байна та. За, баярлалаа. Сайхан баярлж байна. Та бүхэнд бас баярын мэнд хүргэе. Монгол сумд эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан зохион байгуулж байгаа цэцэд мэндчилгээнд энд нэр хаягтай бэлэг ирсэн, бас тэгтэл ирсэн. Тэгээд хамгийн түрүүнд тэгэхээр цэцгийг нь тавьлаа. За, баярлалаа. За, бас энэ амтад шоколад баярын ширээнд нь бас юм дарс за танд бэлэг болон ирж байна. За, энэ мэндчилгээг хэнээс хүлээж авч байгаа бол гэж бодож байна? Таамаглаж байгаа хүн байна уу? Хүүхдээсээ авч байгаа болоо гэж бодож байна. Хүүхэд нь хаана вэ? Аа, Оросын Холбооны улс Эрх бот. Эрх хотод. Тийм. Аа. Эрдэнэтүгийн их сургуулийн оюутан. Ямар ч байсан танд юм нэг сэтгэлийн үгээ тэрлэж бичсэн захидал ирсэн. Захидлыг нь уншиж болох уу? Болно, болно. Болно. За, тэгвэл. За. Сайн байна уу? Хайрт ээждээ энэ захидал очих өдрийн мөчийн мэндийг хүргье. Миний амьдралын хамгийн эрхэм, хамгийн нандин хүн бол та. Намайг энэ хорвоод мэндлүүлж хүн болгож өсгөсөн таны хайр, халамж, тэвчээр, сэтгэлийн эх хүчийг үгээр илэрхийлэхийн аргагүй. Амжилт гаргах бүрд минь хамгийн их баярладаг. Алдаа гаргах үед минь хамгийн түрүүнд түшиг болдог хүн бол та шүү дээ. Заримдаа залгах болгонд нь утсаа авч чаддаггүй үе байдагт уучлаарай ээжээ. Гэхдээ танийгаа үргэлж бодож, хэлсэн сургаалыг тань санаж явдаг юм шүү. Энэ сайхан баярын өдөр танд эрүүл энх, аз жаргал, баяр баясгалан, хамгийн сайн сайхан бүхнийг авчирч үргэлж амьдралд тань таныг энэ сайхан өдөр шиг аз жаргалтай байлгах болтугай. Тэнгэр бурхандаа залбирч байгаарай ээжээ. Тэнгис далай үзүүлнэ хүү чинь. Тандаа олон улсын эмэгтэйчүүдийн баярын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Маш их хайртай шүү. Таны том хүү Амаржаргал гэсэн захидал ирсэн байна. За. За, захидлыг хүлээж. За, манай багш хоёр хүүтэй. Хүү нь алс холоос одоо таныг мөч болгонд санаж өгүүлж явдаг тэр сэтгэлээ захидал болгон илгээсэн байна. Тэгээд бас энэ сайхан баярын өдрөөр нь баяр дээр нь баяр нэмж энэ бэлгийг, энэ захидлыг танд илгээсэн байна. Тэгээд мэндчилгээ хүлээж авсан сэтгэлдээ хуваалцсан уу? За, баярлалаа. Аа, алс холоос ээждээ баярын мэнд хүргэж байгаа хүүдээ юуны өмнө <coughs> баярлалаа гэдгээ хэлье. Аа, тэгээд энэ ажлыг суманд одоо зохион байгуулж энэ сайхан баярын өдрөөр олон олон ээж эмэгтэйчүүдэд энэ баярын сэтгэлийг хуваалцаж байгаад бас хишгээдээ бас их баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. Цаа чи одоо гурван хархүүгийн дунд амьдардаг ганц эмэгтэй. Тэгээд эрчүүдтэй ер нь ингээ хамт амьдрахад юун сайхан байдгийг. Бас хүүн үзэгдээ бас тэр баярлах ах үгийг сонсоод. Тэгэлгүй яах вэ? Дандаа эрчүүдтэй амьдрна гэдэг чинь амьдарч байгаа ганц эмэгтэй хүн. Ер нь тэгэл дандаа ээж ээж юм болгонд л ээж ээж хань хань гэж одоо бүхий л юманд эднэр чинь бүхий л баяр, бүхий л арга хэмжээ, бүхий л зүйлд одоо өөрөө хүндлэгдээл одоо ээжийг тэгээ ээжийг ингээ ганц эмэгтэй тийм юм гэл ингээл тэгэл одоо нэг гэрийн бурхан шиг л байж идэв шүү дээ. <laughs> Тий. Аа. За, ингээд сумынхаа нийт эмэгтэйчүүдэд, ээжүүдэд, эмээ нарт, бүх эмэгтэйчүүдэд одоо дэлхийн олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье. Ингээд мөн энэ мөчийг далимдуулаад хайртай ээждээ, гурван бирдээ, мөн намайг таньдаг бүхий л бүсгүйчүүдэд, хамаатнууддаа ингээд Мартын 8-ны мэндийг бас дахин хүргье. За, баярлалаа. Хүүгээ санаж байна уу? Аа, саналгүй яах вэ? За, тэгээд энэ мөч маань төрсөнд хадгалагдаж үлдэнэ. Өөрт хадгалагдах учраас бас хүүдээ захих үг юу вэ? Хол байгаа тий. За. Аа, миний үуч их том зорилготой яваа. Аа, тэгээд ээж хүү хоёр. Одоо 12 дугаар ангиас эхлээд л одоо яг зорилгынхаа төлөө тэмүүлж эхэлсэн. А тэгээ миний хүү чинь уул уурхайн чиглэлээр сурч байгаа. Одоо ингээд ээж нь бол одоо нөгөө алс хол сууж эрдэм үүрлж ирж эх орондоо хэрэгтэй эх орныхоо төлөө одоо өөрийнхөө эрдэм мэдлэг бие зориулсан тийм хүн болно гэдэгт итгэж одоо ингээ хүүдээ эрдэм номын сайн сайхан бүхнийг одоо хүсэн ерөөж байгаа. Ингээд миний хүү онц сураад тий эрдмийн эхийг эзэмшээд ингээд эх орондоо ирээрээ. Тэг ээж нь хүүдээ хайртай шүү. Санаж байгаа. Орой болгон видео кол хийдэг, заримдаа завгүй үед утсаа авч чаддаггүй юм тий. Тий, тэрийг өөртөө захианд бичсэн байна. Ээж нь хүүдээ хайртай шүү. Аа дүү хоёр нь ч хайртай, ингээд үүгээр мэнд хүргэж байна. За. За ингээд мэндчилгээг ингэж хүлээж авсан таныг хараад бас миний сэтгэл бүр дүүрээд их сайхан байна. Тэгээд таны амьдралд, гэр бүлд нь, ажил үйлсэд нь, ирээдүйд тохиолдох бүх одоо ад үйл явдал нь дандаа аз жаргал байх ёстой гэж ерөөе. Баярлалаа. За, ерөөлийнхээ гараа удаан насаараа. За, багшаагаа тэгэрчи.